저희 독일 문제를 다 보기 영어 선택 기술 쓰다 막시다 이렇게 얘기했잖아요. 자, 아이 영어를 요리 어려운 시간. 아, 아니 어려운 시간. 그러면 나 영어를 아니 어떤데? 영어를 아니 어떤데? 아이 한번 하고 알아서 또 분인데 아이 하고 할죠. 맛이 기술 아니면? 기. 자, 아니 기술 쓰고요. 자, 아이 영어를. Thank you.
За тогтон баг хамгийн түрүүнд суу баг дараа нь тогтон баг дараа нь зуур баг за санаа болж байна уу за за нэг нэг сурагч наад лидер сүг бариад гараа дарагч нь наад надад Я люблю тебя.
чадна. Буруу ч яаж чадна, зөв ч яаж чадна. Нөгөө төгөөс чи жоохон сонгох хичээл надаа. Хай, хай чи юу вэ? Хүүс алкоголь сонсчихсон уу? Аа, жижигрүүлсэн нүрсний
Тэгэхээр ийм янз бүрийн айкон илэрхтэй байдаг юм шиг таарсан. За тэгээ үгүй нэ. Хавцнууд бас нэлээ байх ба өөрөөр хэлбэл байх байх ба тийм үү? Ийм болохоор хавцнуудыг төлөөсөн айкон нь бүгд ажилхан дээр хэлбэртэй байна гэж байна. За хавцсан нь бол сайн мөн үү? Биш. Хавцсан сайн хоёр яах нь вэ? Файл гэдэг нь өөрөлдөлтөө бидний хийгээд хадгалсан зүйлийг файл гэж яхад хавцас гэдэг бол файлуудыг агуулсан тэр зүйлийг хэлж байгаа юм шүү дээ тийм үү? За. За, хавцас гэдгийг тодорхойлж энэ дээр аваа. Энийг бүгдээрээ уншаад бичвэр дээр тэмдэглэе. За, тэмдэглэж авчаад баг болгоноос нэг их хоёр хоёр сурч гарна. За, зураг зурна. Зураг зурч чадна гэсэн хоёр сурч. Дискос нэг шиг.
За минут тусчаа уучаас бидэрэг хатгалаа. Кисээ ийм зурсан зурсан өрөөдөө татгах юм. За хатгалаа. Болно болно. Одоо боллоо. Зурсан зургуудаа бүгдээр яах нь хатгалчих. Тэгсэн дээр. Хатгалцсан хаашаа үлдээх ш та. За, хадгалсан бол дараагийн хөвгөл мөрөд хоёр. Яг өөрөөр хэлбэл за хайр Thank you.
нэгэд авчихгүй юу? Ямар ямар файл байна хандлага тий? Ямар ямар файл байна? Бүгд тоочсон. Үтгээр бүгд тоочсон. Аа, энэ хоёр маш хинхтэй явж байна. Юм эмхтэйгтэй байх тусмаа л одоо их сайн шүү дээ. Эхлээд хавцуудаа нэг явж байна тийм ээ? Тавлаан буу зургууд байгаа мэт шүү дээ наа. За, тоглоом хамгийн дөрөнд дууслаа. За,
За багшаа энэ хавц руу ороход ямар ямар байдал байсан бэ? Ямар ямар байдал болж хөдөлсөн бэ? Ааха, зураг бичвэрэг. За тэгэхээр нь одоо яасан чи? Тэгэхээр би одоо эдгээр копицсан. Ааха. Гэрд тоглоом багтдаг руу ороод дуу дотор дууга хийсэн байгаа. За. Бичвэрэг гэдэгт бичвэрэг юм дээр хийсэн байгаа. Ааха. Амин зураг гэдэгт зураг юм дээр хийсэн байгаа. За. Тоглоом гэдэгт тоглоом дээр хийсэн байгаа. За, маш сайн. За болчихно. Болчихно. За тэгвэл нэр өөрчлөхөөрөө яана гэсэн мэдээ авчихсан тэлхүүр бүгдээр өгсөн штеп. Нэр өөрчлөхөөрөө rename гэдэг өөрчлөх болно гэсэн штеп. За нэрийг өөрчилчих. За бүгдийнхээ маш сайн ажиллажчихсан байна шүү дээ тийм үү? За манай хажуулчих. За яг тэгээд бүгдээрээ яаж хандж чинь. Яагаад хамтран байх юм бэ? За одоо нэг зүйл үүнтэй багтаа гараа өгөх та. Нагийн зүгт баг баг дээр авчих сууж. Хий чадах юм уу? Юу да? Хайр хийх сууж. Хий чадах юм уу? Сууж дээ. Yeah.
Багш нь одоо ийм ирэх замбраагийн хэрэг одоо юмудаа ингээ хадгалчих юм бол эндээс би одоо төлөвлөгөө хөтөлбөр янз бүр юм олж авахд надад маш хэцүү тийм ээ. Ийм замбрааг. Тэгвэл одоо та нар надад төсөөлөд файлуудыг маань ямар болгож өгсөн үү? Ийм хүү хэлбэр таарч өгсөн юм. Жишээлх юм бол би одоо ордог ангиудаар анги ангиар нь ингээд 100 дугаар анги, 7 дугаар анги, 8 дугаар анги гэх мэт 8 ангиар нь хавтас үсгээ дахиад явах уу? Файлуудаа ангиийн хавтас дээр юм бол а файл олох нь ямар болох вэ? Амар хэрэгтэй хэлбэр авах нь шүү дээ. Тэгэхээр одоо та нар ч гэсэн гэжтэй компьютертэй нь. За, гэжтэй компьютертэй бол одоо өнөөдөр очиод гэрийнхээ компьютерийг нэг хараана мэдээ. Хайр хавцч нэг эмх замбраагүй янз одоо зүрхний галтааны өөрөө ямар байсан бэлээ? Хэрэгтэй ажилланаа компьютерийн юм байгаа бол гэжтэй очиод тэрийг явах юм танаа. Янз бүтээрээ сурцсан учраас хавцас нээгээд ингээд яаж явах компьютерийг яаж юм янзлж өгөөрэй заа яа. За. За дана сурцж байна. Тай сурцж байна. За. За сурцж байна. Зургийн зураг зурхын бол хэлчих юм бас бичвэр байлаа. Нэг юм шүү. Тэгшээ. Тавч.
Тоглоод явах. Нөгөө бичвэр байлж хүмүүстэй. Бичвэр байлж юу болох вэ? Бичвэр гэдэг чинь бид нар юм дандаа бичсэн файл гэж хэлж байгаа. Тэгэхээр бичвэр нь ямар ямар файл аа? Дуу биш. Дууны байлж дуу шүү. За юм шивх. Бор барьдан дээр бид нар явах уу? Юм шивэ хадгалсан чинь бич чинь ямар өргөлттэй хадгалнаа гэж авшин түрүү хэлсэн мэлээ. Бичвэр байна. Өргөлттэй санаа ийгээ. За, бордын өргөлттэй хэлээ. Хэл чадхгүй хэрэгтэй нөө. Хүшээ. За. Пепети юм уу? За, пепети гэдэг нь юу байна хараа? Power point файлын өргөлттэй. Тэр юм бас ууш шүү. Power point файлын өргөлттэй пепети гэдэг юм шүү, тийм үү? За, doc өргөлттэй чинь ямар файл вэ? Word чинь өөрөө бичвэр файл ахгүй. Бичвэр файлыг танаар яаж ядлах вэ гэхээр штэ. Юу бичдэг файлыг танаар хийж авах вэ? Word дээр өөр юм шивчээсэн үү? Шивчээсэн. Нөгөө чинь юм ямар файл ахна вэ? Бичвэр байх. За, тэгэхээр дээрээс нь Excel гэх програм одоо бид нар ахлахын ороод ишгээрээ Excel, PowerPoint гэх мэт чинь програмд нэм зүсэх ахгүй. Одоо бид нар зөвхөн бичвэр файлын Word програмыг үзэх явж байгаа тийм. За, тэгэхээр одоо бид Excel, PowerPoint, Word гэдэг нэр чинь бүгдээрээ ямар файл ахна вэ? Бичвэр файл ахна шүү дээ. Дээд нь өргөлтлөлт юм. За, энэ бид багшийн өнөөдрийн хичээлийг ойлцсон. Ойлцсон. За, одоо тэгвэл багш нэг юм асуугаад зах. Наад чи нэг дугуй төсөл тавьсан баа. Тийм. Ямар ямар юм бэ? За, энэнийг хэлсэн чинь танарт юу бодогдсож байна? Ийм амьдралтай байдгаар ийм өгт заа юу? Оо, зөв гэрэлэн дах байж шүү дээ. Тэгэхээр бид нар ямар өнгөр замаа юугаар гарч болохгүй л улаан улаан гэрэлэн дах гарч үз гарч болохгүй тийм ээ. За, ногоон байх юм бол яах вэ? За, тэгэхээр одоо өнөөдрийн хичээлийг та бүхэн маань ойлгосон гэж үзэж байгаа бол ногооны өргөн. А дунд зэрэг болоогүй шүү. Дунд зэрэг ойлгож сайн чадсангүй гэвэл шарыг өргөн өгт ойлгоогүй гэвэл улааны өргөн. За, ингэж. За, дараа ногоо өнгө ногооноо ингэ нааш хэлбэл өргөчих болно. За. За, бүгдээ ямар өнгийг өргөсөн маа? За, ойлгосон гэж ойлгож байна. За, нэг хичээл ихтэй болсон нь зөв шүү дээ. Баярлалаа. За, баярлалаа.